Засгийн газраас 2020 оны 10 сарын 12 сарын 1-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн зэвсэг хүчний тухай хууль нэмэлт оруулагдсан хуулийн төсөл хамт өргөн мэдүүлсэн бус хуулийн төслүүдийн хил зэвсэглэлийг 2020 оны 12 сарын 18-ны өдрийн улсын хурлын чуулганы нэгдсэн хурлд танилцуулж анхны хэлцүүлэлт бэлтгүүлэхээр аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороон шилжүүлсэн. Байнгын хороо энэ асуудлыг 2020 оны 12 сарын 22-ны өдрийн хурлд танилцуулсан анхны хэлцүүлгээ хэлээ. Улсын хурлын гишүүн Н.Энхболд хамглан зэвсэглэлийн тухай хууль нэмэлт оруулах хуулийн төслийг Монголын хурлын тухай хуулийн 22-р зүйлийн 22-3 их хурлын чуулганы оролдооны нэгэн тухай хуулийн 12-р зүйлийн 12-3 хэсэг заасны дагуу хаалттай оролдоноор хэлцэх гормын санал гаргаж гишүүдийн олонх тэмцээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед улсын хурлын гишүүн Н.Энхболд төслийн 1-р зүйлийн заалтыг гиснэг 1-3 зүйлийн 1-р хэсгийн 18-р заалтыг тус тус хасах санал гаргасны хуралдаанд оролцсон гишүүдийн 83.3% төслийн 1-р зүйлийн 2.18-1-р зүйл гиснэг 1.18-1-р зүйл гэж 1-1-1-р хэсгийн хүчний гиснэг хүчний гэж тус тус өөрчилж бэхжүүлэх гэсний дараа зэвсэгт хүчний гэснийг хасах санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 83.3% төслийн 1-р зүйлийн 18-1.36 заалтын орчныг гэснийг орчин нөхцөлийг гэж өөрчлөх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 83.3% төслийн 1-р зүйлийн 18-1.39 заалтыг 18-1.4 хэсэг гэж өөрчлөлтөн дугаарлах дугаар өөрчлөгсөнтэй холбоотойлон холбогдох хэсгийн дугаарыг өөрчлөх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 83.3% төслийн 1-р зүйлийн 18-1.15 хэсгийн холбогдуулан гиснийг уйлдуулан шаарлалтаа бол гэж өөрчлөх санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 83.3% төслийн 13-р зүйлийн 1-р хэсгийн 15-р заалтыг хасах санал гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн 75% зэвсэгчний тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хууль нэмэлт оруулах тухай хуулийн төсөлтэй 1-р зүйлийн агуулгатай гэсний дараа 13.1.3 гэж нэмэх санал гаргасныг хуралдаанд оруулсан гишүүдийн 83.3 төслийн 1-р зүйлийн 13.1.3 дэд заалтын холбоотой гэсний дараа нууцлалгүй зохих гэж нэмэх санал гаргасныг хуралдаанд оруулсан гишүүдийн 83.3% саналаар тус тус дэмжсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хөргүүлсэн байгаа. Ийм учраас та бүхнийг зөвшөөрчний тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай төрийн болон албаны нөөцийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлцүүлгийг хийсэн талаар хайлгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хэлцэн шийдвэрлэж ихийг хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.